сүүлийн үед ямар уран бүтээл дээр илүү төвлөрж ажиллаж байгаагаас хоёлаа ярилцлага эхлүүлье. Яг зүгээр бас нэг хөрөг нийтлийн гэх юм уу, эсэ нийтлийн юм уу, тийм нэг ном хийж байна. Тэгээ энэ ном маань ерөөсөн Монголын энэ кино урлаг, театрын урлаг, утга зохиолд ер нь бол Монголын соёлын амьдралд өөрийн гэсэн онцгой гавьяа байгуулсан хүмүүсийн хөрөг эсэ юм л да. Яг нэг 22 хүнээр нэрс гаргаад тэгээ одоо бол ер нь эхнээс нь баг бичээ дуусч байна. Аль болохоор л тухайн хүмүүсийн тэр үзэл санаа, уран бүтээл, түүнийх нь мөн чанарыг онцлогийг л үзэгчдэд, уншигчдад нээж харуулах гэсэн тийм зорилготой. Гэхдээ гол бичлэгийн хэлбэр нь болохоор чөлөөт уран сайхны эсэ хэлбэрээр бичиж байгаа. Яг зүгээр одоохондоо бол хэн нь хэмбэ гэсэн тийм нэг урдчилсан нэр өгчөөд байгаа юм. Яг зүгээр хэвлэгдэх үед бол бас арай ондоо нэртэй болж магадгүй л гэж бодож байна. Нохой далайн зомгол гэдэг нэртэй нэг тууж өгүүлгийн шинэ ном бас хэвлүүлэе гэсэн бодолтой. Сүүлийн 2 жилийн хугацаанд бичсэн нэг 20-од өгүүлэг 2 туучаас бүтэх тийм нэг шинэ ном байна. За бас энэ яруу найрагч Ойдвын Соднопил ахын редакторлцснаар сонголтоор би нэг 300 шүлгээ өгөө тэгээд ном болох нь үгүй юу гэсэн нэг 75 шүлгэл сонгож авч ирсэн. Тэгээд тэр 75 шүлгээ нийлүүлж агаад бас яруу найргийн нэг шинэ ном гаргахаар бэлдээ тавьчихсан байна. Тэр нь яг одоохондоо бол хотын шүлгүүд гэсэн нэртэй тийм урдчилсан байдалтай. Бас нэг жүжигийн нэг шинэ төвөр байгаа. Тэр нь бол хаврын өртөө гэдэг нэртэй жүжигүүдээс бүтсэн тийм нэг ном бас хэвлүүлэе гэсэн бодолтой бэлэн байж байна. За ерөнхийдөө бол нэг иймэрхүү л юутай байх шүү дээ. Уран бүтээл. Маш завгүй байгаа юм шүү дээ. Тэр театр жүжигийн зохиолч гэсэн тийм эхний ном 22 хүн заримаас нь дөрвдөл жишээлбэл одоо хин гэдэг алдартай зохиолч тийм тухайд эсэ байна. Ер нь бол зохиолчд ч би, жүжигчд ч би, найруулагчд ч би. Тий, хамгийн ихнийх нь бол би нэр их гараагүй мөртлөө их манай театрын урлагт их онцгой үүрэг гүйцэтгсэн Сэрэдгээд жүжигчний тухай хөрөг байгаа. Тэгээ Цэрэн Давг ахын тухай би, Дорж Самбуу найруулагчийн тухай, Жигжид Сүрэнгийн тухай, тэгээ Дармын Батбаяр багшийн тухай, Данзангийн Нямсүрэнгийн тухай, одоо бол тэгээ жүжигчин Хүрлээвгаан тухай бичиж байна. Тэгээд Төдөвгаан тухай, Төдөвгаан эсэнүүдийн тухай, тэгээ жүжигчин Сувдгаан тухай бичнэ гэд ингээд дараалаад Нор Банз тухайн тухай бичсэн гэх мэтлэнгээр ингээд тэгээд 22 хүний нэр байгаа юм. Тэгээд энэ 22 хүн хүмүүсийг л нэг тийм хөрөг байдлаар гэхдээ яг тийм хөрөгчлсөн сэтгүүл зүйн нэг хөрөг нийтлэл биш. Тэгээд ер нь бол уран бүтээлд нь бас задлан шинжилэл хийсэн. Тэгээд бичлэгийн хэлбэр нь бол эсэ. Гол нь бол тэр хүний дотоод ертөнц. Тэгээд ер нь урлаг уран сайхныг энэ хорвоо ертөнцийг тэр уран бүтээлээр дамжуулаад хэрхэн яаж үзэж байсан юм бэ? Тэр нь тодорхой дүрээр юм уу эсвэл тодорхой уран бүтээлээр яаж илэрсэн байна вэ гэдэгт нь л дүн шинжилгээ хийсэн гэх юм уу да. Харьцангуй нэг талдаа бол сэтгүүл зүүнч бичлэгийн хэлбэртэй юм шиг нөгөө талдаа бол илүү судалгааны эсэч юм шиг тийм нэг хэлбэрээр бичиж байгаа юм. Тэр нь яг зүгээр сонгож авсан бичлэгийнхэн төрлийг болохоор ер нь бол нэг талдаа бол судалгааны баримтуудыг нэлээд дүн шинжилгээ хийсэн, задлан шинжилсэн юм шиг бичлэгтэй. Нөгөө талдаа бол бас хувь хүнийхээ үзэл бодол, амьдралд нь тохиолдсон явдлын тийм дурсамжийн хэлхийг хооронд нь сүлдэж бичсэн тийм зохиомжтой. Яг зүгээр эхнээс нь хэвлүүлээд байгаа юм л та ганц нэг ингээд сошиал ертөнцийн өөрийнхөө пэйж хуудас эднэрээр тавихаар бол үзэгчид бол бас нэлээд сонирхож хүлээж аваад байгаа юм. Бидний нөгөө өмнө нь бичдэг байсан ингээл нэг тэдэн оны тэдэн сард тийм газар тэгээ төржээ, тийм сургууль ингээд төгсжээ гэж нэг тийм намтарчилсан байдлаас үлээс эрс татгалзаад эрдөөсөл тэр хүний он жилүүдтэй хийж бүтээсэн зүйлийнх нь мөн чанар үнц нь түүнийх нь утга учир нь одоо өнөөдөр бид нар юу гэж үзэх ёстой юм бэ гэдэг. Тэгээ өнөөдөр судлаачийн байр сууриас юу гэж үзэх ёстой юм, утга зохиос шинжилгээний талаас юу гэж үзэх ёстой юм, ер нь бол театр киноны онол судлалын үүднээс бас юу гэж үзэх ёстой юм. Ер нь Монголын урлаг соёл, нийгмийн амьдралд ямар үүрэг гавьяа гүйцэтгсэн байна вэ гэдгийг л өөрийнхөө одоо ертөнцөөр дамжуулж дүн шинжилгээ өгөх гэсэн үр дүнгийн тогтоох гэсэн нэг тийм анализ гэх юм уу да задлан шинжилгээ хэлбэрийн эсэнүүд. Яг зүгээр
би бол сүүлүүд нэг цуврал эсэний ном бичээд байгааг та нар мэдэн дээ. Тэр нь бол тэр нөгөө эсэ бичих ур чадварын тухай. Тэгээд хоёр дахь ботын бол хэвлэлтэнд одоо бас шилжүүлэе гэж бодоод байгаа. Тэр нь яг хөхөр ер нь л ерөнхий улсын сургуулийн сурагчид багш нар тэгээд ер нь энэ утга урлаг утга уран сайхны ертөнцийн хүмүүс чинь сүүлийн үед эсэ гэх сонирхож шүү дээ. Хэрхий яаж бичдгийг, ямар дүрм горим журам байдгийг, ямар систем бүтэц бүрэлдэхүүнтэй байдгийг, зохиомжийн хувьд ямар онцлогтой байдгийг эсэ ер нь бичгэд үл те ямар асуудлууд тулгардгийг те төлөвлөх ёстой байдаг юм уу, судлах ёстой байдаг юм уу, урдчилсан ямар бэлтгэл ажлуудыг хийдгийг те тэгээд эсэний ерөнхий бүтц нь өөрөө ямар байдгийг, сонгодог зарчмын эсэг үл ямар байх юм, нийтлэл уран сайхны эсэ ямар байх юм, шинжлэх ухаан танин мэдхүй эсэ ямар байх юм, гүн ухаан шашны эсэ ямар байх юм гэл ер нь бол асуулт бол асар олон байгаа. Тэгэхээр тэр асуултанд бол бас нэг бүрэн дүүрэн хангалттай хариулт өгсөн судалгааны ном бол тэр цэм манай монгол хэл дээр бол баг төдийлөн орчуулагдаагүй, хэвлэгдэж бас төдийлөн гараагүй. Яг Мерсер Эрдэмтдийн бүтээлүүд бий л дээ. Гэтэ миний бисэний татаар бичээд байгаа цоврал номнууд бол жоохон юугаараа онцлог байг гэвэл би ерөөсөө ингээд эсэ бол ийм зохиомжтой. Эсэний зохиомжийг бол ингэж ангилдаг. Тэ? Бүгжин хэлбэрийн зохиомжтой эсэ бол ийм байр гэчээд яг тэр ном дээрээ бол дуршиц маягаар бүгжин хэлбэрээр эсэ бичээд тэгээд номдоо оруулчих. Тэгэхээр ер нь бол тэр эсэ бичгийн үндэс буюу эргцүүлэх шалтгаан гэж нэрлэжээд байгаа тэр ном бол нийтдээ бол 24 эсэ. Тэгээд тэр 24 эсэ бүхнийх нь тэр онлынх нь ойлголтууд нь бол өмнө нь нэг 7 бас эсэгээр онлын эсэгээр тайлбарлаад тэр 7 онлын эсэн дээр тайлбарласнуудаа туршиц маягаар 24 эсэ болгож бичээд л шинэ бол одоо хабрид эсэ гэвэл эрлиз хэлбэрийн эсэ гэвэл энэ ямар шуухан хэлбэртэй юм байж болох вэ гэвэл түүнийг нь үлгэр болгоод биччихсэн нэг юм ном бас бэлтжээл байж байна. Нөгөө өгүүлгийн ном ч болохоор нохой далайн зомгол гэсэн үү? Яасан сонирхолтой нэр юм ямар учир учиртай энэ нэр хүч. Энэ өнгөрсөн 19 оны нөгөө улсын туужийн уралдаанд би нэг юм тууж бичиж оролцсон юм да. Тэгээд нэг 2 дугаар байранд ороод тэгээд тэр туужийнхаа нэр багхгүй юу? Нохой далайн зомгол гэж. Эрдээс ингээд нэг нохой энэ хүний амьдралын хідэн төрлийг гэтлээд яваад байгаа юм. Тэгэхдээ нэг хүнтэй хувь заяагаар холбогдоод яваад байгаа юм. Нэг л хүнтэй. Тэгээд тэр хүн бас өөрийнхөө энэ одоо удам судрын 3 үеийг бас хамгаалж явж байгаа юм. Тэр нохой бас тэр гэрийнхнийгээ 3 үеийг хамгаалж явж байгаа. Тэгээд эцэст нь нөгөө хүний заяагаар төрөөд байсан хүн нохойн төрөлд нохойн төрөлд одоо явсан тэр мөн амтэн ч гэсэн хүний төрөлд очиж байгаа нэг юм солилцол үүсэж байгаа юм л да. Тэгэхээр тэр нь бол ердөөс хүн шигч байсан гэсэн чинь нэг далай төвж байгаа юм зомголтой адилхан тий. Нохоо гэд хэлээд байгаа бол чи нохоо ч гэсэндээ ялгаагүй нэг амьдрал далайд тий. Нохооны л амьдрал шүү дээ тий. Тэр далайдаа л хөвжил яваа нэг тийм зомгол юм аа л гэсэн тийм нэг санааг л тэр төвжд илэрхийлэх гэсэн. Ерөөсөө энэ хүний ертөнцийн амьдарч байгаа хүн бүхэн ер нь амтан бүхэнд чинь л явж тийм нэг их том юм дундал те нэг живчүүхэн жижиг хязгааргүй их далайн дундал нэг зомгол гэдэг үл тийм юу ч биш те. Яг нэг ийм Холливуудын кино байдаг санагдах юм. Нөгөө нохоо ингээл дахин төрөөл тэгэл нэг өвгний нөгөө юуг н ач охиныг ингээл хамгаалал нэг жижиг нохоо болж тэрвэл томч нохоо болж тэрвэл дахин очиод байдаг нэг тийм. Тийм тэрийг бол мэднэ. Ерөнхий зохиомж нь болохоор яах вэ гэхээр тэр одоо хүү өөрийнхөө амьдралын тэр яг он жилүүдийг өнгөрсөн цаг хугацаанаас ингээд урагш нь аваачиж хөтлөөд тэгснэ эргээд ирээдүйд аваачаад тэр тооронд л одоо тэр нохоо нь л өөрийг нь хүний бус ертөнцөөр хөтлөөд ч юм уу эсвэл ингээд бүр одоо тэр улс төрийн хилэмждүүлэлтийн цаг үе дээр аваачаад тэгснэ нөгөө тэр нохоо өөрөө багш нь болж хувираад тэ одоо хүний дүрт штэ тэ багш нь болж хувираад тэгээд тэр номын хүчээр ингээд нэг гай зовлонгоос нь авуулаад тэгснэ эргээд ингээд нөгөө нөхөн хүм маань өөрөө нохоо бол төрөнгүүт нөгөө нохоо эзэн нь болж төрөөл. Тэгээд ингээ харилцсан бие бинийгээ ингэж хамгаалаад явж байгаа. Ер нь бол яг зүгээр манай монголчуудын өөрсдийнх нь нөгөө амьдралын язгуур нэг одоо юугаар чинь үзэл баримтлаар чинь нэстнээс одоо бараг нөгөө 10,000 жилийн өмнөөс л гэдэг үстэй нөгөө нохоо гаршуулсан гэж үзэх юм бол тэр
яг нохоотой холбоотой домын шинжтэй, зан өвлийн шинжтэй ер нь асар олон тийм нэг мэдээллүүд байна шүү дээ тий. Тэр нухсаатны ч мэдээллүүд байна, соёлын ч мэдээллүүд байна тий. Одоо яагаад бид нар ч нөө нохоож гэж өгдөг ингээл нохоог нас барахад хийдэг тэр зан өвл мүйл гэл ингээл бодоод үзэхэд бол шинэ бол нохоог сэтрэлдэг ард түмэн бол ертөнцид ганцхан л байгаа байхгүй. Тэр нь бид нар л байгаа байхгүй. Тэгээ тэр сэтрэлдэг нохоог бол хизээж дахиж одоо тэр нөгөө нэг уяа одоо гинжинд баглахгүй. Тэр ингээл дураараа явдаг. Тэг сэтрэлснийг нь одоо тэмдэг болгож нөгөө улаан хүзөвч зүүдэг. Тэгээ бүр ингээ өндөр настай болоод ороодохт нь арганд хийгээд юундэ аянжиндээ авч явдаг, тэмэн дээр ачаад явдаг. Тэгээ тийм нэг юм сонин одоо тэ харилцаа энэ бүгдийг л ямар нэг байдлаар бол тэр туужин чингээх гэсэн. Тэр шинэ өгүүлгийн номд багтаж байгаа өгүүлгүүд ер нь одоо ямар хуу жанрыг байна те. Одоо яг таны өмнөх өгүүлгийн номуудыг бол би ихэнхийн л уншиж лээсэн л да. Тэр нэг одоо Батхуйг гэдэг зохиолчийн бичдэг нэг тийм онцлог илэрхийлж байгаа санаанууд байдаг те. Тэгээ сүүлийн үед Facebook дээрээ тавьж байгаа зарим нэг өгүүлгүүдийг уншиж байна. Нүцгэн уулч гэдэг юм уу те. Тэгээ сүүлд нь бурхан ялаа хоёр өдргээд ингээ нэг сонирхолтой юмуд гараад байгаа л да. Тэр болохоор миний хувьд нөгөө өмнөх өгүүлгүүдээс арай жоохон үжил санаа тэгээд ингээ хэлбэр хийц илэрхийлэмжийн хувьд арай өөр болоод байгаа юм гэж анзаараад байна. Яг зүгээр чамгүй удаан хугацаанд өгүүлэг өчлөө шүү дээ тий. Олон ч өгүүлэг өчлөө. Тэгээ ингээ бодоод үзэхээр бол би бас ер нь ихний өгүүлгүүд дээр бол илүү бас их тийм өвөл явдал их өгдөг гэж. Аль болохоор жоохон зөрчилтэй тий. Дунд үед нь бол би тийм нэг ер бусын бас нэг зүйлийг өгүүлгүүдээрээ дамжуулж илэрхийлэхийг хүссэн. Сүнс ч юм уу, эсвэл байж боломгүй зүйл ч юм уу тий. Нистэг нохоо ч юм уу. Эсвэл одоо муур мэт ч юм уу тий. Загас мэт ч юм уу гэл ер нь л нэг тийм гайхшруулмаар содон үйл явдлуудыг зохиол дээрээ дүрслэх юмсан гэж бодож их явсан. Зөвхөн одоо энэ номонд орж байгаа 20-аад өгүүлгийн хувьд бол би бас харцсангуу нэг тийм хүний амьдралын их тийм анзаарагдгүй зүйлүүдийг гэл илэрхийлье гэж бодож байна. Хүн талах идэхтэй ч юм уу, эсвэл усуухтай ч юм уу, эсвэл тэ инээхтэй ч юм уу, эсвэл ойлгохтай ч юм уу, эсвэл өлсөхтэй ч юм уу тийм. Эсвэл хин нэгээ ингээд дэрэгдэн сууж агаад үххийг хараад ч юм уу тийм. Эсвэл хүн төрхийг хараад ч юм уу. Аль болохоор ингээд бид ерөөсөө анзаархан байсан нэг тийм амьдралын их тийм жижигхэн юм шиг мөртлөө тэрэн дотроо бол нэг хүний амьдралын бас их чухал ойлголтууд байдаг. Тэгээ хүний бас анзаарч харж явах хэвээр тийм зүйлүүдийн дэрэгдүү бас нүдэн анаад өнгөрч магадгүй болсон юм болоо да гэж бодсон учраас би нэлээд чимхлөөр өгүүлбэл бичиж байгаа. Чиний хүүхэд бол ингээд эхээс төрөөд нас мэйнд хүртлээ бол хөөхөн гэдэг үгийг амьдралдаа ганцхан ээжээсээ л сонссон. Бусд хүн бол түүнийг бүгдээрээ л муухайлгдаг гэж. Муухай хүлгэж өгдөг гэдэг байсан. Тэгээ явж байгаад огт санамсаргүй зүгээр нэг өөрөөс нь олон насаар ихч тэгээ нэг жоохон оюун санааны хувьд нэг жоохон тийм одоо юу гэдгийг сэтгцийн өвчтэй тийм нэг эмэгтэй тэгээ юм ярьж сууж байгаад тэр эмэгтэй зүгээр огт санамсаргүй чи хөөхөн хүнштэй гэлждэг байхгүй. Тэгэл тэр хөөхөн гэдэг үгнээс болоод тэр сэтгцийн өвчтэй эмэгтэйд нөгөө хүү дурлцж байгаа. Бүр жинхэнэ хайрдууллаа өгч байгаа. Ягаад гэвэл тэр ээжээсээ хойш амьдрал түүнийг хөөхөн гэж хэлсэн хоёр дахь хүн байхгүй. Тийм одоо юу гэдгийг хүний сэтгэлийн доторх хүмүүсийн бас ингээ анзаарч өөрсдөө харж байгаагүй тийм нэг зүйлүүдийг өгүүлгүүдээрээ дамжуулж илэрхийлье гэж бодсон. Тэгээ тийм хэлбэрийн харьцангуй бас их амьдралтай тий. Харьцангуй бас нэг тийм нэг манайхны нөгөө нэг хөвшмөл ойлгодог тэр нэг уран сайхны уянгийн өгүүлгүүдээс бас нэг жоохон ондоо тий илүү хүнд хандсан байгалийн зураглал нэг тийм уул усны элдв юм зэн багтай эсвэл хүмүүсийн хоорондын нэг тийм нарийн нандин тэр нэг харилцааг л олж нээж харуулж бичих юмсан гэсэн тийм ирэмсэлтэй өгүүлбүүд бичээд байна гэж дотроо бодож байгаа. Яг хөө зүгээр доторх ингээд өгүүлгүүдийн зарим нэг ингээд шигтгэж оруулж өгсөн үгүүд эдгээр л их сонирхолтой өгүүлбэрүүд дотор яваад байгаа байхгүй. Жишээлбэл бурхан ялаа гэдэг тэр одоо орчлон бяцлах юм үлдээгүй шүү дээ.
гэдэг тэр юм бол их том философч юм шиг тий. Энэ илэрхийлэл хэмжээ их сонирхолтой байгаа байхгүй юу? Яг бас яг нэг бодлоор таны үзэл бодолч байж болох юм л та тий. Орчлонд бясалгах юм үлдсэнгүү. Ер нь яг зүгээр сүүлийн үед бас жүжигийн зохиол нэлээд нухаад ингээд ирэхээр нэг л зүйлийг ойлгоод байгаа юм л та. Яасан гэхээр дөрүүдээ аль болохоор дими яриуламааргүй байна гэж бодох бодол. Тийм зүгээр сайн уу сайн гадаа хөтнө гис тулаах нь гис тулаахан гэдээ яриулаад байвал болж юм тийм үү. Гэтэл миний дөрүүд тийм нэг үн хөндгөө үгийг биш бүр нэг их чухал үгнүүдийг хоорондоо тэ бас ярилцж явах хэрэгтэй юм уу гэсэн бодол. Тийм бодол өөр төрөх болсон учраас бол би аль болохоор зүгээр нэг өгүүлгүүд татарч ялгаагүй ер нь энэ Орвоо ертөнцийн явдлыг ч юм уу ер нь хүний энэ толгомцсон байдлуудыг ч юм уу эсвэл хайр сэтгэл юм уу одоо дэлхийн ертөнцийн байгаль цаг уурын элдв өөрчлөлтийг ч юм уу ер нь юу гэдэг юм бүгдийг арай илүү нэг өөр нүдээр харах юмсан тий бас харцсангүй нэг 40 нас гэдэг чинь бас нэг үе бодвол эн чинь 20 наснаас ч юм уу 30 насны байдлаас бас арай илүү ямиг бас нэг наатай цаантаар бодох ч юм уу тийм шалтгааныг бас бий болгодог юм байна штэ. Тэгэхээр зүгээр тэр залууд бичижсэн тэр байдлуудаасаа жоохон хөндөрөөд би ер нь эцсийн ер нь юу хийсэн байх хэвтэй юм юунд хүрсэн байх хэвтэй юм ер нь миний энэ үлдээж байгаа хийж байгаа зүйлүүд маань эцсийн ер нь үн цэнтэй юм уу те би ер нь сайн юм хийж байгаа юм уу муу юм хийж байгаа юм уу ер нь хожим миний одоо юу гэдэг үлдээсэн энэ өвүүдээс юуг нь илүү анзаарч харах юу нь илүү үн цэнтэй байх юм гэдэг чинь тийм бас нэг бодол бас сүүлийн үед жоохон төрөөд тэгэхээр аль болохоор ингээд их хөнгөн шидчихгүй жоохон бодож юм уу эсвэл бясалгаж нэг хүнд хүргэж нэг тийм цаг хугацаанд давгуулж шидэж тэгжил бичгийг л бодоод л оролдоод байгаа. Гэхдээ яг амжилттай болж ийн гэж хэлгээд болж байгаа төвхтэй. Зүгээр өөрт төрсөн тийм нэг өөрчлөлт гэх юм уу да тий. Өөрт төрсөн нэг тийм зориг бодлого чиглэл бас жоохон зэрэг төвшнөө нагсан байдаг юм уу? Тийм л өөрчлөлт гарч байгаа болоо. Тэгснээс биш тэгвэл бичдгээр авал бичээл явж байгаа. Яруу найргийн хувьд яг вэ би бас нэг 3 үеийг бас туулсан баха. 20 хэдэн наснд бичиж явах үеийн шүлгүүдээс бодоход одоо сүүлд бичсэн шүлгүүдээс одоо бичсэн шүлгүүдийг ингээ харьцуулаад үзэх юм бол би бол хацсангоо бас их байгалыг ажигладаг болчих. Байгаль дэлхийн үзэгдлийг хөлрөл солигдож байгаа гэж юм уу цаг агаарын байдлыг тэгэл моддын шивнээ уул ус гориг ургамал амтан өвс ногоо тэгээд тэрийг зүгээр л нэг мод ганхаад байна юм уу эсвэл навч хийсэд байна гэж бичгээсээ илүү тэр байгалийн түмэн үзэгдэл хувирал нь хүний бодол санаанд амьдралд зан сэтгэл зүйд хэрхий яаж нөлөөлж байгаа юм бэ гэдгийг бас нэг холбож бичих гэсэн нэг оролдлого хийгээд байгаа. Тэр нь ингээл модны навч хийсэд алга боллоо гэхтэл хүний дотор бол модны навч хийслээ дээ гэж бодож байгаа тэр бодолтой нь хамт тийм ээ миний амьдралч бас хугацаа татай гэж боддог ч юм уу. Тийм бодолч бас тий төрж явах л тийм л нэг ухаарл төрүүлээсэ гэдэг үүднээс л бичээд байгаа юм штэ. Тийм. Гэтэ яг хөө зүгээр яруу найргийн хувьд бол та бараг тэгээд би бол уг нь өөрөө ингэж болиё гэж бодсон юм. За ер нь яруу найр шүлэг үчгээ юу? Тий. Яруу найргаас бол одоо ингэж нэг жоохон хойш тавь. Одоо ер нь бас бишгүй сайн муу сайхан муухай шүлэг үчлээ гэж бодоод. Тэгээд би бас нэг үеийнхээ найз нөхдөд зарим дотн ах нартаа хэлсэн. За ер нь л одоо ингэж бас багасж явах шиг байна. Тэ. Тэгсэн чинь нөгөөдөл намайг шоолоод исэн юм л да. Юуг шоолсон бэ гэхээр зүгээр ингээл шам шиг ингээл одоо шууд бичгээ боллоо гэж хайждаг бол сайхан юм гэж тэ. Тэ. Эсвэл хүчээр хаях гээд байна. Тэ. Уг нь эний чинь чадахгүй болоод ч юм уу тэ эсвэл боломгүй болоод ч юм уу тэ ямар нэгэн шалтгаанаас тэ юу гэдгийг одоо санаа сэтгэл төвлөрөхөө байдаг ч юм уу эсвэл яруу найргийн тэр мэдрэмжүүд ирэхээ байдаг ч юм уу тэ тийм шалтгаануудаас бий болдог юм биш үү. Тэгснээс зүгээр хаялаа гэдээ ингээл хайчдаг амар юм байна гэж тэгсэн юм л. Тэгээ би тэр үедээ зүгээр хүн тамхи татж байгаад хайддаг шиг арх уудаг байгаад болчдөг шиг л би яруу найргаас юм хавдлаа гэж хэлээд тэгээд өөртөө итгүүлэх гэж бас их оролдож тий. За би ч одоо шилэг хийчихд болсон доо одоо болно доо гэж. Тэгсэн чинь бас тийм байдгүй юм байна. Хөөе чи тэгээд нөгөө нэг олон жил уяасан мөр чинь наадан болохоор өөрийгөө сойдог гэдэг үстэй.
тэрнтэй адилхан ингээд аяндаа л ингээд энэ байгалийн үзэгдэл хүмүүсийн амьдрал ингээд энэ хорвоогийн явдал донд өгүүлэг бичих санаанаас ч юм уу жүжиг бичих санаанаас ч юм уу эсвэл одоо юу гэдэг нэг ямар нэг эссе бичих санаанаас илүү хамгийн түрүүнд шат мөрөөр орж ирээд тах юм. Тэгэхээр лав ингээд нэг өөртөө энэнийг одоо энэ яруу найрагтай нөхөрлөх он жилүүд маань одоо болчлоо гэж өөртөө ингээд тулгаад байгаа мөртлөө яг нөгөө жинхэнэ юм маань мөн чанар маань те надад тийм нэг бас боломжийг олохгүй тийм учраас би сүүлийн үед бол шүлэг бол асар хүчтэй ихээр бичиж байгаа. Тэгээд чадвал бас энэ сүүлд бичиж байгаа шүлгүүдээ өмнөхүүдээ нэг аль болохоор давтахгүй те. Тэгэл нөгөө л нэг бичдэг юм аа юм уу илгэлдэг юм аа нөгөө л байдаг юмудаа бичиж гинэ үү гэж тэгж саллаа гэж бодсон боловч тэр бас нэг тэгж санаан зоргоор юм байдаг юм шүү. Тэгээ сэтгэлдэл нэг тийм. Тэгээ би нэг юу гэж ойлгож байгаа гэхээр нөгөө нэг юу яадаг штэ. Хөөрнөл зохиолтой бол бас нэлээд хожуу ч юм уу, жүжигтэй бол бүр хожуу ч юм уу те. Энэ уртгацгоо судлал модлол шүүмжил өммжилтэй бол бүр хожуу ч юм уу. Анх л яг нөгөө нэг уран зохиол гэдэг юмыг хайрлах болсон, дурлах болсон, тэмүүлэх болсон тэр нөгөө нэг анхны он жилүүд маань л юу байсан бэ гэхээр нэг яруу найраг байсан болохоор те. Тэгэхээр нэг анхны юм гэдэг чинь хүнд анхны хайр ч гэсэндээ нэг л тийм байдаг шүү дээ те. Нандин байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан бас яруу найрагч бас тэгтийж нэг амархан ингээд нэг санаан зоргоороо болиё гэж болдгоо. Тэгээд цаг нь бол надаас яваал өгчих байх. А цаг нь болоогүй учраас л одоо хүртэл ингээд зуралдаад байгаа юм болов гэж бодоод тэгээд шүлгүүдээ дахиад бичиж эхэлж байгаа. Нэрээд ирчтэй. Тэгтээ бол бас л нөгөө нэг өмнө нь хийсэн юмнуудаа нэг давтчихгүй юмсан гэсэн бодолтой байгаа боловч яг үнэндээ бол би яг ийм нөгөө хэлэхдээ яг яруу найрагчийн хувьд л өөрийгөө өөрчилж чадахгүй. Их оролдоод, их хичээгээд, их одоо юу гэдэг нь бодоод те бүр бодох тусмаач бүр болохгүй байгаа юм шиг те. Хичээх тусмаач болохгүй байгаа юм шиг те. Тэгэхээр бол яруу найрагт бол нэг бодох чирэггүй, нэг хичээх чирэггүй те. Тим урлаг юм да гэж бол сүүлийн үед бол ухаарад байгаа шүү дээ. Үргэлжлсэн үгийн зохиол гэдэг бол манайд тийм жоохон сул орон зай шиг санагдаад байна надад бол. Одоо ядгийн сүүлийн үеийн зохиолч дундаас энэ сайхан том час хийсэн арман бичиж байгаа хүн их цөөхөн байна тий. Одоо аюур зам гээл тэгсийгээл ерөнхийдөө ингээд баг яачих гэдэг нь тий. Дуусчих гадах шиг. Тэгэхээр таныг бол би бас том туужууд бичиж байгаа хүн энэ арманы орон зай руу бас хүчтэй орж ирээд тийм тий чансаатай арманууд бичиж эхлэх болов гэж нилээд хүлээгээд л байгаа. Харин тий. Би бас өөрөө бас тийм бодолтой. Бас оролдоод хоёр ч удаа оролдож үзсэн. Яг үндэ бол бас яг өөрт нэг нүгөө хэлэхэд бол бас санаа жоох өрөхгүй л. Яасан бэхээр энэ ер нь хүмүүс ч бас ер нь Павстовский тэрнээс ахуулаад ер нь утгасгоолын энэ онлын сэтгэлгээний эсвэл энэ төөрөл зүүн одоо чиглэлээр алж илсэн энэ зохиолчд бас нэг юм хэлдэг шүү. Ер нь өгүүлэгтээ бас их олон жил зуралдах хүнийг их барьдаг гэж. Чехов бас яг ийм үгийг хэлсэн байдгийг. Батөр багш бас нэг удаа тэгж хэлж ирсэн. Ер нь өгүүлэг их төвөгтэй. Ягаад бол хамтанд нь их ордог. Тийм учраас л өгүүлэг хүнийг их өөртөө ингээд барьдаг гэж тий. Борхес ч гэсэндээ арман бичээгөө баахан өгүүлгээд л дууслаа шүү дээ. Тэгэхээр би яг арман руу ингээд нэг зориглоод ингээд орё гэд бодохоор салж чадахгүй байгаа нэг шалтгаан нь болохоор нэлээд олон жил нэг өгүүлэг бичсэн болохоор би ер нь ингээд нэг яг тэр хүрээндээ л төгсчих гээд идэх гэх санаа болж байгаа. Тэр хүний дадал гэдэг юм уу те хүний туршил гэдэг их сони юм аа. Яг зөв хоёр ч арман бичих гэж оролдлоо. Эхнийх нь бол саяас 3-4 жилийн өмнө хэвлүүлсэн нөгөө нэг ганцхан тогшилт чулуун зүүд гэдэг армаа. Тэгээд тэр армаандаа бол бас л энийг ийм түүхэн армаанаас биш энэ орчин үеийн сэтгэл зүйн арман бичиж гэж бодоод тэгээд оролцсон. Гэхдээ яг зүгээр зарим нэг хүмүүс үнийг хам сайтай байсан. Болцсон байна, сайхан арман байна гэсэн. Би бол дотроо болохоор бас нэг тийм өчөд дутагдaltaй санагдаад. Тэгээд өнгөрсөн жил зориглоод Хүүтэ хотын арманс гэдэг нэртэй шинэ арман хэвлүүлсэн те. Тэрэн дээрээ болохоор ердөөсөө 90-ад оноос хойших тэр 90-ад оны их үед л 13-4-тэй байсан залуучуудын амьдралд, хүүхдүүдийн амьдралд
чухам ямар өөрчлөлтүүд, ямар ерөвсөн явдлууд, ямар итгэмээргүй явдлууд те ямар гайхшруултай явдлууд юу болж өнгөрсөн гэдгийг л нэг 16 хотоор дамжуулаад тэр 16 хотод болж байгаа үйл явдлууд нь бол магадгүй 16 өөр хотод болж байгаа юм шиг мөртлөөл яг зүгээр нэг л хотын дотор болж байгаа 16 явдал мэт зохиомжлоод тэгээ шинэ армаа бичсэн. Тэгээ энэ армаандаа бол би яг зүгээр ер нь бас ч нэг тийм сэтгэл дүүрэн байхгүй байгаа. Яг зүгээр би бол бичих гэж их цаг зав зорсон, өөрийгөө их дайчилсан. Тэгтээ л би бүлэг бүхэндээ л дуусгачаад байжээ гэдгээ бол сүүлд л анзаарсан л та. Яасан бэхээр нэг бүлэг нь л нэг өгүүлэх шиг л болчиход байсан л гэсэн. Тэгэхээр тийм нэг дадсан сурсан гэх юм уу да нэг ийм зүйлээсээ би бас нэг тийм одоо өөрийгөө зөрөгтэй ингэж юу чадахгүй байгаа учраас би бас арман руу тэгж хүчтэй орж чадахгүй байгаа юм. Бас нэг явдал байгаа нь нэг нөгөө хэлэхэд манай өнөөдрийн Монголын уншигчдын энэ арман гэдэг энэ хүрнэл зохиолын том төрлийг ойлгох, үздэг, хүлээн зөвшөөрдөг, сонирхдаг тэр одоо нөгөө төвшин бол бараг чинь хүн төрлөختний таашаал сонирхлоос 300 жилээр хоцорч явж шүү дээ. Одоо бид нар одоо л дөнгөж манайхан нэг түүхэн үйл явдлуудынхаа он дарааллыг хэлгсэн тийм бичвэрүүдийг сонирхож уншиж явж шүү дээ. Юун сэтгэл зүйн дармаанууд, юун орчин цагийн тийм үү нөгөө адал явдал дармаанууд, юун одоо нөгөө хүний зөрчил дээр тулгуурласан, нийгмийн зөрчил дээр тулгуурласан тэ энэ хотын соёл, хүний ганцаардал, хайр сэтгэлийн тэр одоо элдв ээдрээ зөрчил, харамсал, дурсамж тэ орчин цагийн энэ одоо хүний оршихуй асуудлуудын тухай бид огт сонирхгүй байна. Тийм учраас бол зүгээр яг ирээдүйн цагт хандаж зориулж ил тийм армаануудыг сонирхож оролдож бичихгүй бол яг өндөө л өнөөдрийн манай уншигчдын хүлээж авч байгаа энэ утга цогцолыг ялгаагүй дээ ер нь зөвхөн арманигч биш хүлээж авч байгаа сэтгхүү маань яг өндөө бол таашаал сонирхол нь бол энэ хүн төрлөختний хөрсөн оюун санаа тэр цэма уран сайхны сэтгэлгээнээс бол даруй нэг хэдэн зуун жилээр бол гоцорч л явж байгаа шүү дээ. Гэтэ уншигчдийн хувьд шүү. Уншигчдийн. Яг одоо би ингээл хараад хахад гадар чинь янз бүрийн адал явдалт армаанууд тий. Одоо магадгүй нэг хичнээн жилийн өмнө нөгөө чэж гэдэг юм уу тий. Ингээл хүмүүс биччихсэн шиднээ шилбэмч гэдэг юм уу ингээл адал явдалт армаан бичдэг хүмүүс. Одоо манайх тийм янз бүрийн армаан бичдэг залуучууд их гарч ирж байна. Тэгээд нөгөө түүхэн хатад маттын тухай ингээл янз бүрийн армаан бичдэг хүмүүс маш их гарч ирж байна. Тэгээ нөгөө ном нь болохоор бестселлер болоолохыг бодоход уншигч харин харьцангуй уншаад байгаа юм биш үү? Тэгтээ уншиж байгаа гэдгийг бол өлөн ширэх ёстой. Тэгээ юуг уншиж байгаа вэ гэдэг дээр бол бас асуудалтай байх хэрэгтэй байхгүй юу? Яг л бид ягдгүй магадгүй ингээд их хоцрогдонгүй яваад байгаагийн шалтгаан их хоцрогдонгүй сэтгэхэд байгаад байгаа. Уран сайхны сэтгэлгээний хувьд ч техникийн сэтгэлгээний хувьд ч тэ ер нь бол энэ хүн төрлөختний сэтгэдэг хурд гэдэг чинь өөрөө бол хасар хурдтай хуйлалсан ийм хөдөлгөөнд явж шít. Бид нар бол энэ амьдралын хурд чалгаагүй уран сайхан энэ урлагийн үйл явц чалгаагүй утга зохиолын манд амьдрал чалгаагүй ер нь харьцангуй хурд багтай тийм байгаа учраас бол манад бол манай уншигчдын уншиж байгаа нь бол сайн байна уншиж байгаа нь элбэг болж уншиж байгаа нь сайшаалтай боловч юу уншиж байгаа вэ гэдэг дээр бол бид нар дандаа бодох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр цензур тавих. Нэг үгээр бол бид нар энэ хүн төрлөختний тэр энэ хүчээд байгаа сэтгэлгээнд лөө төгчл уншиж таашааж тэгжил сэрж мэдэрч энэ сэтгэлгээгээ хөгжүүлэхгүй л тэгэл нөгөө л нэг юм нэг хоцрогдонгуу ч юм уу тэр буурай зарчмаараа ингээл яваад ах юм бол бидний эдийн засгийн хөгжилч тэр ялгаагүй ер нь нийгмийн амьдрал ялгаагүй бүхий л талаараа бол энэ мэтлэнгөө хоцрогдонгуу байдлаараа бол яваад байхыг бол үгүйсэхгүй. Тэгэхээр уран сайхны сэтгэлгээ их төрүүлж явах юм бол магадгүй нийгмийнхээ хөгжилд ч тэр улс төрийн амьдралд ч тэр ер нь бүх энэ одоо харилцаанд нөлөөлдөг байхыг бол үгүйсэхгүй шүү. Яагаад гэвэл ингээ ажиглаад байхад яг л зарим хүмүүс өөрөөр хэлдэг юм. Ажиглаад байхад бол ер нь их хүчтэй сайн зохиолчд гарч ирээ. Тэд нар дэлхийн төлөөн шүүрэгдсэн тийм одоо нөгөө улс үндэстнүүдийн хувьд удалгүй эдийн засгийн хувьд ч юм уу нийгмийн байгууллагын хувьд ч юм уу их амархан тэр өсрөнгөө хөгжилд хүрээд байгаа тийм зүй тогтол бас анзаарагдаад байгаа. Анзаарагдаад байгаа. Тэгэхээр төрүүлээд энэ оюун сэтгэлгээний төвшин маань их агцтай болж аж бид нэр магадгүй дараагаас нь нөгөө
нийгмийн амьдралын бусад олон энэ хоцрогдоод байгаа зүйлүүд нь дагаж явдаг тийм болох юм болов. Тэгэхээр яг үүндээ бол уг нь бичиж байгаа хүн бол уг нь бол манлайлагч баймаар байгаа байхгүй юу? Тэ хөтөч баймаар байгаа байхгүй юу? Гэтэл яг үүндээ бол манай зохиолчдын цөөнгүү хувь тэрц маань орчин цагт энэ хөнгөн шаваа зохиол бичиж байгаа одон хүмүүсийн хувьд бол тэр хөтөж байх зарчим нь биш. Яасан бэ гэхээр тэднэртэй хөдлөгдөж яваад байгаа юм. Нэг үгээр бол уншигчдаа зориулж бичээд байна гэсэн үг. Уншигчдаа зориулж бестселлер ном болох бичнэл гэдэг нь бол яг үнэндээ бол номны цаазчдын үн цэнийг биш, мөн чанарыг биш, өнөөгийн ашиг олохын мөн чанарыг л нэгдүгээр тавьж бичээд байгаа учраас л бид хөнгөн хэлбэр их зугаатай тэгээд хүн их амархан дуу алдахаар тэгэл ингээл нэг дээх үед нэг хоёр хөгшин дундаа нэг дангтай цай тавьж байгаа л нэг хав голын хамаг ховыг ярьж байгаа юм шиг юм бичээд тэгээд трийг нь уншсан уншигчд сайхан зохиол, сайн зохиол гэж үнэлж байгаа үнэлэлтэнд өөрөө цадаад тэгэл яг тэр байранда тэр нэг армаан бичээл нэг хүүхний тухай өчнгөө дараагийн армаан бас нэг хүүхний тухай ч байх шиг тийм ээ. Нэг хааны тухай өчнгөө дараагийн армаан нэг хаанч байх шиг тийм үү. Эсвэл ингээл одоо нэг хоёр охины одоо ингээл хайрын адал явдлын тухай бичингүүт дараагийнх нь армаан хоёр залуугийн хайрын адал явдалж байдаг ч юм уу те. Ийм тулгаан тойрсон олон зохиолын үерэл манад болоод байгаа биш. Бага болохоос биш. Яг түүнийг тугчлаад авч явж байгаа тийм одоо уран сайхны бүтээл бол тун цөөхөн байгаа л байгаа байхгүй юу. Энийг зүгээр би зохиолчийн хувьд шилж байгаа юм. Ер нь бол утга зохиолыг бас багахан хугацаанд судалсан, сурвалжилсан хүний хувьд шилж байгаа юм. Тэгэхээр яг үнэндээ бол боловсралтай юм уу, боловсралгүй гэдэг юм уу, мэдлэгтэй юм уу, мэдлэггүй, авьяастай юм уу, авьяасгүй юм уу гэдгээр нь зохиолчийг бол ангилдаг байх. Яг өнөөдөр манай хувьд бол харин тэр боловсралтай юм уу, мэдлэгтэй юм уу, авьяастай юм уу гэдэг ангилал бол хоёрдугаарт. Нэгдүгээр ангилал нь юу вэ нөхөр тэр утга зохиол гэдэг зүйлдээ сэтгэлтэй юм уу? Утга зохиол гэдэг зүйлийг жинхэнэ өөрийн амьдралын үзэл бодол зорилго болгож чадсан юм уу? Зүгээр хоёрдугаар юмаа болгоод яваад байгаа юм уу? Мөнгө олох, чинээлэг амьдрах, жиптэй болох, хаусд амьдрах, эсвэл өдөр бүхэн фэйсбુક дээр 3 янзын ховтос зураг тавиулаад өөрийгөө зохиолч гэх. Тэгэхээр ийм хэрэглээ чинь өөрөө яг үндэ бол уран сайхны утга зохиолын одоо төсөөллийг уншигчдад өгдөг тэр ойлголтыг бүр үн хүнгүүдэлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр хүн мэдээж амьдралдаа баялаг бүтээх хэрэгтэй. Тийм үү? Ямар байсан бусдад дутуугүй амьдрах нь хэрэгцээ мөн. Хүний эдэлдгийг эдэлж өмсдгийг өмсөж явах нь зөв. Тэрийг үгүйсгэж өрдөөсө болохгүй. Гэхдээ тэр бүхний чинь цаана нэг л юм байгаа шүү дээ. Тэр маргаашийн тухай бодол, ирээдүйн тухай бодол. Үр хойч нь юу унших юм? Үр хойч чи юу унших юм? Үр хойч нь одоо ингээл нэг хоёр залуугийн нэг хоорондоо хүүхэн булаацсан түүх уншаад ах юм уу? Үр хойч өөр юм унших юм уу? Гэдэг дээр бодохоор нэг эр зэрэг хэрэгтэй байгааз. Бас миний нэг санаа зовоод яваад байгаа юм. Монголд энэ яг ингэ зохиож бүтээж байгаа хүний нэр хүнд жоох юм болчихжээ тийм. Одоо тэрний сайн муу намаахгүй. Гэтэл эсэргээр энэ гадаадын уран зохиолыг орчуулж байгаа хүмүүс л одоо зохиолчдоос хамаагүй давтсан нэр хүндтэй тэдрийг одоо баг ингээд залуучууд бишрэх хэмжээнд ингээд хүрчээд байна л да. Энэ бол нэг талаараа бас нэг жоохон гажуудал юм шиг надад санагдаад байдаг. Эн чинь ерөөсөө ухар шалтгаан нь бол бидний өөрсдийгөө дандаа хоёрдугаар боддог болсон сэтгэлгээтэй холбоотой. Ерөөсөө тэр Монгол хүн нэгдүгээрт гэж боддог хүн бол ер нь бол их ховордсон шүү дээ. Ямарваа нэг юмд. Тэгээ бид бол дандаа нэг 2 дахь юм уу 3 дугаар төвшөнд л өөрөө өөрсдөө үнэлдэг болчихсон. Тэр нь эргээд уран зохиол дээр айгүй тодорхой ажиглагдчихж байгаа тийм. Үндэсний зохиолчийн зохиол гадны орчуулгын ном хоёр ингээд 50 дээр байж явал манай залуу уншигчдод хамгийн түрүүнд гадныхыг нь шүүрж авч байгаа байхгүй юу. Гэтэл нөгөөх гадны зохиолчийн бичсэн арман бол тийм үү. Манай зохиолчийн бичсэн зохиолын дэргэд арманы дэргэд ч юм уу те бичлэг гурван сайхан ер нь бүхий л талаараа бол те ерөөсө тэнцхээргүй тийм сул зохиол байдаг. Тэгээ тэр яагаад сайн сонгож байгааг бол тэр гадаад хүний нэр байгаа учраас сонгож байгаа юм. Тэгэхээр эн чинь бүр явж бол бид нэр ерөөсө юутай холбоотой юм бөхөр нийгэм даяараа энэ бас нэг хэдэн жилийн өмнөөс энэ
бас нэг энэ олон улсуудын дандаа бөөрөнд байжгаад нэг тийм боолын сэтгэлгээтэй болцсон. Тэр боолын сэтгэлгээ нь бол яадгүй хэр ингээд эзэн бол мундаг юм уу эсвэл мэрэгжилтэн мундаг гэдэг шиг социализмын үед тий. Тэр шиг ингээд гадны хүн бол мундаг гэдээ авдаг. Тэр нөгөөх нь ингээд үнэхээр хүүхдүүд сонирхоод байхаар би уншдаг юм л да. Нэрээ энэ хүүхдүүд юунаас нь сонирхоод уншаа гэдэг ингээд бодоо уншаад үзэхээр бол магадгүй манай чадварлаг зохиолчд бол тэр төвшний тийм ээ тууж юм уу арманыг ч юм уу тий биччихсэн л байна. Тэр төвшний яруу найргийг бол манай үндэсний оюун санаа бүтээцэл байгаа байхгүй. Тэгэхээр нэг шалтгаан нь бол бид дандаа тэгж нэг өөрсдийгөө хоёрдугаар тавьж тий үздэг үзэлтэй нэгдүгээр толгойтой. Хоёрдугаарт бол яаж юм нөхөр ер нь бол бас нэг юм уруудаж юм уу их доройтой ирэхээр хүн авралыг дандаа өөрөөсөө биш дандаа гаднаас хайдаг болчдөг л да. Тэгэхээр ингээд бурхан гэдэг чинь гадны юм штэ тий. Бурхан чинь гадны юм аахгүй юу тий. Чиний юм биш штэ тий. Чи биш штэ тий. Тэгэхээр нөгөө хүний өөрийн хүч чадалтаа итгэл тийм алдагдаад ирэхээр хүн дандаа гаднаас нэг аврал хайдаг. Тэгэхээр тэр гадны зохиолчийн ном бол гадны бурхан байгаа даа байхгүй. Тэгвэл тэрнээс ч илүү сайн зохиол бичих хүч өөрт нь явж байгаа байхгүй. Өөрийнх нь толгой дотор тий. Өөрт нь явж байгаа. Тэгэхээр магадгүй энэ бол шүү дээ нэг талдаа асар болон гадны зохиолчдыг орчуулж байгаа төвүүгээрээ дамжуулаад манай уншигчд байна шүү дээ тийм ээ боловсрж байгаа сэтгэхэн хөгжиж байгаа тий утга зохиолыг үнэлэмж сайжирж байгаа сайн тал байгаагүй сайн тал байгаа. Энийг өстө үүсгэж болохгүй. Гэтэл нөгөө талдаа бол дандаа өөрсдийгөө хоёрдугаар тавьдаг өөрсдийнхөө бүх юмыг дорой буурай гэж үздэг тэр үзэл байна шүү дээ. Удамшиж улам залгамжлагдаж явж байгаад л би харамсаад байгаа байхгүй юу. Энэ бол шүү дээ нэг талдаа бол эргээд бүр зөвхөн үндэсний утга зохиолд бишээ. Бүр ерөөсөө үндэсний соёл сэтгэлгээнд аюултай. Бид оршихгүй юу, байхгүй юу, бидэнд маргааш байгаа юу, байхгүй юу гэдэг бүр тийм нэг одоо юу гэдэг хоолойд хотох тавих мэт асуудлыг хожим үүсгэж ч болохоор тийм үдэгдэл шүү. Тийм учраас л ер нь нөгөө юу гэдэг юм боломж үгүй бид бас өөрсдийгөө үнэлэх хэрэгтэй. Түүнтэйгээ адилхан бусдыг үнэлж өөгшүүлж байгаагаа адилхан бас өөрсдийгөө бас үнэлж өөгшүүлэх хэрэгтэй. Тэхийн тулд бол өөрсдийгөө бас судлах, сонирхох, бие биендээ их анхааралтай хандах, бие биенийхээ бүтээлд биш тийм ээ их тийм одоо сэтгэл тавих ийм шаардлага бол зохиолчдын хувьд ч би магадгүй уншигчдын хүрээнд ч гэсэндээ тийм иргэнлэг сэтгэл тийм ээ тийм иргэнлэг сэтгэл бас бий болгох ёстой. Тэрэнд бол юу хэрэгтэй гэвэл ердөөсөө манад бол утга зохиолын юм уу урлаг орон сайхны төрийн биш юмаа гэхэд тодорхой байж тийм ээ нэг юм чиглэсэн бодлого зарчим бол баймаар санагддаг. Яаж бид үндэснийхөө утга зохиолыг байж тийм ээ гадаадын утга зохиолоос тусгааргүй хэмжээнд үнэлдэг болох юм. Тийм биз? Тэгэхээр чинь одоо зохиолч ядуу шүү. Зохиолчд ядуу шүү. Гэхдээ ядуу гэдэг нь шүү тийм ээ. Ядуу гэдэг нь бол зүгээр материалын ертөнцийн хувьд л би ядуу гэж хэлж байгаа болохоос биш магадгүй оюун сэтгэлгээний хувьд бол хамгийн баян хүмүүс зохиолчд шүү дээ. Гэтэл одоогийн ертөнц хүнийг юугаар дүгндэг болсон юм бэ гэхээр зүүсэн бүгж юм уу унсан машинаа дүгндэг материалын ертөнцийн сонирхолтой ертөнц байхгүй юу? Тэс чамайг хідэн ном бичсэн юм уу? Хичнээн ном уншсан юм уу? Хідэн хэл мэддэг юм уу те? Тийм оюун сэтгэлгээг чинь биш. Тэгэхээр одоогийн ертөнц бол ерөөсөө өнгөний ертөнц. Гаднаас чи ямар харагдаж чинь чиний дүрсийн үнэлэмж яваад байгаа юм. Мөн чанарын үнэлэмж явахгүй юм шүү дээ. Тэгэхээр бол яагаад чи сая хэллээ шүү дээ. Яагаад зохиолчдын үнэлэмж ер нь нийгэмд ингээд зохиолч гэдэг хүнийг үзэх үнэлэмж буусан бай гэхээр нийгэм нь өөрөө амар өрөөсгөл гажуудал үнэлэмжтэй болчихгүй юу? Хороонд алтан бүгжтэй хүн бол баян, мундаг хүн. Бүгжгүй хүн бол муу хүн гэж үнэлсэн. Тэгсээс биш чамааг ухаантай юм уу эсвэл авиастай юм уу эсвэл ийм хүн гэдэг үнэлэмж нь харьцангуй байхгүй болчиход тий. Тэгэхээр бид бол их тийм өнгөнд юм уу гоё шохоорхлын юмд ингээд сатаарад ингээд явж байгаад яг тэр цаг хугацаанд бол цаанаа бол их үн цэнтэй зүйлүүдээ хоёрдугаар ч юм уу хэрэггүй юм уу ингээд орхигдуулаад байгаа үзэгдэл бол ер нь сүүлийн 30-аад жилд манай нийгэмд бүр ингээд хөвшмөл болчихсон нөгөө нэг зургийн олон дахин авсан зургийн кадр солигдож байгаа юм шиг те солигдож байгаа юм шиг ингээл өрөөд байгаа л үзэгдэл шүү. Тэгэхээр би зүгээр юу гэж боддгоо гэхээр хамгийн түрүүнд энэ утга зохиолын үйл хэрэгт хийх ёстой зүйл бол те ер нь бол зохиолч хүний үнэлэмжийг л дэвшлүүлэх хэрэгтэй. Тэр үнэлэмжийг дэвшлүүлнэ гэдэг нь өнөө цагийнх нь ханшийг дагаж хүртэл дэвшлүүлэх байхгүй юу? Тэр нь юу гэхээр би одоо энэ хэвлэл мэдээллийн байгууллага юм ийм асуудалтай зүгээр энэ ном зомыг ингээд сурталчлан номын клубүүд чиг олон болчихлоо шүү дээ тийм клубүүдүүд би хэлдгүүд таньдаг мандаг ганц нэг залуучуудтай хэлдэг.
яг үнэндээ бол ингээд одоогийн дэлхийн ертөнц юм уу одоогийн хүн төрөлхтний ертөнц бол хүнийг ямар нэг тийм эд хэрэглээс нь тэр материалын талаас нь хүнийг үнэлдэг, хардаг, дүгндэг тийм болчлоо шүү дээ тий. Гэтэл яг үнний энэ хүний одоо дотоод оюун санаа хийсэн бүтээлийнх нь мөн ч үнэрийг төдийлө хайхрахгүй байна. Тэгэхээр яг тийм үед чинь бол ийм нэг юм одоо юу гэдэг хөнгөн хэлбэр юмнууд нь айгүй амархан үнэлэгддэг юм байна л да. Тонож үдсэн юмнуудыг бол хүн ерөөсөө анзаардаггүй яг бол хөнгөн явж байгаа цаг үе учраас тий. Тэгэхээр тийм хөнгөн явж байгаа юмнууд нь ингээд юм үнэтэй юм шиг харагдаад цаанаа бол одоо жин тарахууд нь үлдээж байна. Тэгэхээр би тэр номын журмаар тийм юм элдв янзын олон клубүүдээр ажилладаг залуучуудад бол та нар бол яг үндэ бол энэ олон хүнийг хамраад 16-7 мянган дагагчтай болоод 20-30 мянган дагагчтай болоод ингээд явж байгаа зорилгыг олж чадахгүй. Тэр зорилго чи юу вэ гэвэл одоо ши манай энэ эвлэлдэн нэгдсэн бүлгийнхэн одоо группийнхэн сошиал группийнхэн бид нар биш тийм ээ. Ердөөсөө Монголын оюун санаа, орон сайхны сэтгэлгээнд хувь нэмэр оруулсан үн цэнтэй бүтээлүүдийг л уншина гэдэг ч юм уу тийм бүтээлүүдийг л одоо юу гэдэг дэмжин гэдэг ч юм уу. Монголынхон зохиолчдын зохиолыг уншиж гэдэг юм уу яа тийм одоо нэг хөдөлгөөн өрнүүлж болно шүү дээ. Тий. Тэгээ зөвхөн Монголынхон өөрсдийнхөө зохиолчдын номын бүтээлүүдээр хилцүүлэг яаж гэдэг юм уу Тэгэл ингээл хилцүүлэг хийгээд дандаа нэг орчуулгын номнуудаар хилцүүлэг хийгээл Тэгэл тэр нь ийм юм байгаа. Тэгэхээр би бас энийг нөгөө талаас нь бас давхар ингээ харахаараа ер нь магадгүй зүгээр энэ 90-ад оноос хойш 20-30 жилийн хугацаанд бол манай монголчуудын бол ер нь урлаг утга зохиод энэ боловсрол соёл шинжилгээ ухааны тийм нийтийн боловсролын төвшин их дараацсан юм даа гэж боддог. Тэр нийтийн боловсролын төвшин их дараатаад гайхширмааргүй юмыг дуу алдаж хүлээж авдаг болчихсон Тэр нь байдгал зүйл шүү дээ тэрийг дуу алдаж хүлээж авдаг бол тэгэл бие биендээ хий мэдээлэл их дамжуулдаг болсон. Тэр чамайг одоо ингээл гайхалтай юм гингүүт би уншаагүй мөртлөө гайхалтай гэж явчихдаг Гэтэл тэр нь нөгөө утга зохиолд орлож байгаа юм уу залуу сэтгхүүнүүд залуу сэтгэлтэй хүмүүс тэрийг аваад уншингууд шууд бодол төрдөг. Ийм бүтээл гайхалтай гэж юм бол би бичиж болмоор юм байна гэж бодоод нөгөө орон сайхных нөгөө жинхэнэ шалгуур байхгүй болчихоор сайн дурын уран сайхан чил гэдэг шиг уран сайхных нөгөө шалгуур бий болчих жоохгүй. Тэгэхээр нөгөөдөө чинь энэ ингээд зоргоо ийм бичээд ном нь 2000% хэвлэгдээд хаах зоргоо одоо ингээд айгүй хүмүүсийн хайртай зохиолж болчих юм шиг. Би өгсөн бас ингээд бичиж чадна ш. Тэгэл долгормоо дамдын хоёрыг хооронд нь үнсэлцүүлэл бааранд оруулаад машин суулгаад годомжинд явуулаад 9 давхраас өсрүүлэл ингээд бичиж байгаа ш. Тэгэхээр чинь яг үндэ бол тэр үнэлэмжийг доош нь дарж байгаа доош нь дарж байгаа тэнд нь байлгаад байхыг хүсэж байгаа тийм үү нэг хэсэг бүлэг магадгүй уран зохиолч гэх юм байж болох юм а гэж би бодоод байгаа байхгүй. Тэгээд тэд нар нөгөө хэсэг амар үгсгдэг тэгээ өөрсдийнхөө номыг олон хүн уншиж гин гэж их тийм юу хийдэг одоо тэргээр их бардамнал хийдэг сурталчилж хийж байгаа. Тэгэхээр олон хүн уншиж байгаа нь бол яг ном уншиж байгаа сайн хэрэг би түрүү хэлсэн Гэхдээ олон хүнд юу уншуулж дээш явах юмыг доош нь чирж гин үү эсвэл байранд нь байлгаад байна уу гэдэгтээ одоо нөгөө хүн өөрөө хумсартлахгүй юм бол бас дотроо бодож эргэцүүлж бас байхгүй бол ингээд яг тэр нэг намган дунд нь ингээд эргэлдүүлээд байх юм бол эн чинь бид нэр утга зохиолыг үнэлэг хүнлэмж маань зохиолчийг үнэлэг хүнлэмж маань бүгдээрээ л нэг ийм болчлоо. Зохиолч гэхэл нэг тийм нэг иймэрхүү одоо ч сүүлийн үед ч одоо баг сонгуулийн магтаал бичдэг хүмүүс ч зохиолчд болсон юм уу? Ер нь яасан яг энэ манад нэг тийм зохиолч гэдэг хүний тийм сэхэтэнлэг бие даасан эрх чөлөөт ертөнцид байхгүй болсон. Нийгэмд үгэн дуурч чаддаг зохиолч байхгүй болсон. Энэ босромогийн улс төрийн босромог явдлуудын эсрэг өөрийнхөө үзэл бодлыг зөрөгтэй илэрхийлж чаддаг зохиолч байхгүй болсон. Асар хувь ачигч. Миний ном зарагдаж байвал болоо. Намайг мянган хүн уншиж байвал болоо. Миний номыг Францад хэвлэж байвал болоо. Миний номыг Хятад хэвлэж байвал болоо. Би нэг хэдэн доллар, би нэг хэдэн юанта болж байвал миний үр хүүхдүүд хоолтой байв гэж боддог. Үндэснийхээ соёл, энэ хувь тавилан, Монгол үндэсний ирээдүй, энэ нийгмийн босромог байдал, шударга биш байдалтай тэмцдэг ч юм уу эсвэл ядаж дуу хоолойгоо өөрийнхөө чөлөөт ертөнцийн дуу хоолойг зоригтой илэрхийлж чаддаг бид зохиолч гэсэндээ биднээс үүлэгдэж эхэлж шин. Тэгэхээр бол яагаад зохиолчийн үнэлэмж буусан юм бэ гэвэл миний бодлоор бол нийгмийн шалтгаан тавьж тийм үү? Яасан гэхээр ингээд тэр үнэлэмжүүд байхгүй байсан, эдийн засгийн үнэлэмжч байхгүй байсан, уран бүтээлийн үнэлэмжч байхгүй байсан байх тий. Нөгөө талдаа бол нөгөө альва юмны ангархай дундуур дандаа авиасгүй юмнууд нь гүйдэг байхгүй. Тэгэхээр тэр
авиасконуудад их том ангарахаа гаргаад өгсөн юм байна. Бид нар энэ өнгөрсөн хугацаанд. Тэгээ тэр ангарахын дундуур чинь асар болон авиаскон юмнууд чигчээд хувцсан чигсэн бөөс уурс шиг тэгчээд тэр ангарахайг биштэй аниулж оюулахыг хүсэхгүй байгаа шүү дээ. Тийм учраас ингээд ангарахай маань улам томроод тэгэл бид нэг ийм байдалтай хуучин өнгөрсөн цаг хугацаанд ч гэсэндээ ингээд бидний утга зохиолыг үзэж байсан үнэлэмж төсөөлөл ойлголтууд мэдээж өөрчлөгдсөн л дөө. Тэг чи ойлгомжтой юм гэдэг чинь цаг цагаараа байхгүй юм чинь. Гэтэл одоо бид нэр энэ ховроо өөрсдөж байгаа цаг үед өнөөдрийн энэ нөхцөл байдал донд ер нь бид нар утга зохиолыг яаж давж үзэх хэрэгтэй юм те. Утга зохиол өөрөө бие даасан тийм оюун санааны хүчтэй орон зайг бүтээсэн л юм бол тэр нь монголчуудын оршин тогтнох тэр ирээдүйн хувь заяанд үнэхээр том халахвч те том хамгаалалт байх хэрэгтэй юм бол ямар нэг хэмжээгээр бол ер нь энэний төлөө дуурж явах хэрэгтэй, утга зохиолын төлөө шаналж явах хэрэгтэй. Тэр нь үзэг барьсан магадгүй зохиолч гэж өөрийгөө бодож байгаа хүн бол бүхний хамаатай шүү. Эсвэл чи зөвхөн зохиолоо бичээд тэрий чинь ингээд 5-10 хүн уншаад 5-10 төгрөг олоод явж гинэ гэж бодож явал тэр үнэхээр юм гинэлтэй явдал мөн л гэж би зүгээр хайцсангүй байх тийм иргэнлэг үзэл санаа хэлчихэд байна те. Гэхдээ яагаад ингэж хэлгээд байгаагийн шалтгаан байвал үнэхээр бас нэг хэлэх цаг үеийн ч гэсэндээ өнөөдөр ирсэн байж магадгүй нэг хүн ч гэсэндээ бас сонсоосоо те нэг хүн ч гэсэндээ бас нэрээ тим юм бол өөж дотор ихсэж бодоосоо гэдэг тийм л юу яваад идэх надад зүгээр чамгүй хугацаанд уран сайхны шүүмж бичлээ олон ч дайсантай боллоо киноны талаарч бичлээ ер нь би бол ер нь л ингээл ингэж бичиж байгаа л ер нь утга зохиолыг нэг зарчимд нь аваачих юм шиг киног нэг байранд нь тавьчих юм шиг бид нэр ингээд нэг ер нь л ингээл би ингээд шөөмжлээд байвал сайн сайхан болчих юм шиг гэж бодож бас явсан юм. Яг үндэ бол худлаа юм бэл. Яг үндэ бол худлаа юм бэл. Яагаад худлаа гэж би одоо өнөөдөр ингээд ийм зоригтойгоор хэлж ийнэ гэвэл бид ерөөсөө нэг тийм давлгаа үүсгэхгүй л олуулаа юм том давлгаа үүсгэхгүй хүн бүхэнд нэг ийм сэтгэл бий болохгүй бол ганц нэг эн тэнд ингээд нэг тошин дээрээ таруу хошгирдог шиг тийм үү хик гэдвэл тэр хүний чихэнд хүрэхгүй юм байна л олны чихэнд хүрж олны бодлыг ярьсаар адил нөгөөх нь наад болол баг дуусах шилжиж болохгүй. Ер нь бол тийм л байна шүү дээ. Ер нь энэ уран сайхны соёлын амьдралд ч биш ерөөсөө хос төдж ялгаагүй нийгэмд ч ялгаагүй шодргууд ч юм уу эсвэл өөрийн үзэл бодтой хүмүүс бол асар ганцаардах тийм юу л орж штэ тий. Одоо байдал. Тийм энэ л бол ер нь хамгийн аимшигтай.